Нэг 50 цагаан уу тустаа дансан нэг хэдэн дөрөв хийгээд байсан чи чадсан гэж. Тэгээд нугасаад би ягаан нэг нэг хийхдээ хийхдээ. Кичрэн бол тэгээд цаагс на тэгээд сүлтэй хийхээ хийсэн чи гоо. Би зүгтүүлжсэн бол тэгээд их их хүнснийхаа юм хийчихсэн чи нөх. Эсвэл энэ шигаар тохиол нөгөө юуний танжин бол